3 оны улсын төсөвт санал авах үүднээс олон нийтийн нээлттэй хилцүүлгийг төрийн ордон давхудаа зохион байгуулж байна. Энэ үеэр бомбын зэрэгллийн талаарх хилцүүлэг болсон. Тэгвэл бид бомбуудын асуудлын өнөөгийн байдлын талаар улсын урлын гишүүн үйлдвэржилтийн бодлогын байнгын хорооны дарга инх төвшнгөөс тодорхойллаа. Өнөөдөр болохоор 2023 оны төсөвт одоо санал авахаар олон нийтийн нээлттэй хилцүүлэг хийж байгаа тийм. Тэгэхээр энд болохоор мэдээж бомбын сэргэлтийн тухай ярьж байна. Таны хувьд хэм бол орны хувийн засаг даргаар ажиллаж байсан. А тэр тусмаа замын үеийн нөхцөл байдал ч гэдэг юм уу тийм хилийн бомбуудын асуудалтай маш сайн мэддэг. Тэгэхээр яг одоогийн нөхцөл байдал нь ямар хөө гэдэг юм бэ? Та энэ талаар хэлж. За баярлалаа. Зүгээр Монгол Улсын засгийн газраас энэ бомбын сэргэлтийн асуудлыг сүүлийн жилүүдэд нэлээд хүчрээр тавьж ажиллаж байгаа. За 10 сарын одоо 2023 оны төсөвт бас энэ бомбыг хөгжүүлэх энэ төсөв бол их багхан тавигдсан байж байна. Ялангуяа манай замын үед бомб байж байна. За мөн одоо ханг мандал бомб байж байна. За өмнө нь аймгийн одоо гашин сухайд бомб байж байна. Одоо хүртэл одоо бид нар бүгдний хятад ард улсаас одоо цахилгаан импортлоод аваа сууж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ эрчим хүчний асуудлыг шийдэх хэрэгтэй байж байна. Хоёр дахь асуудал одоо юу гэдгийг гашин сухайд одоо ханг мандал замын үед мөн ялгаа ахгүй. Усны одоо хомсдолтэй. Энэ ундны усны асуудлыг бас сайн хурд хугацаанд шийдэх хэрэгтэй. Ингэж ээж тэнд одоо төвлөрөл бий болгож тэнд одоо аж ахуй нэг байгуулгад үйл ажиллагаа явуулах болцоо боломж бүрдэл гэдэг юм асуудал идэрлээ. Тийм учраас энэ эрчим хүчний асуудал усны асуудлыг яаралтай шийдэх хэрэгтэй. За дараагийн асуудал бол одоо юу гэдэг юм бүгдний хэд тард тусаас энэ нарийн захиргын төмөр замыг яаралтай оруулж ирэх хэрэгтэй. Бид одоо эдийн засгаа жоохон тэлий экспортын бүтээгдэхүүнээ экспортоо нэмэгдүүлээ, импортоо бас сайжруулъя гэж бодож байгаа бол энэ нарийн захиргыг нэг 7-8 км ч юм уу яаралтай оруулж ирэх хэрэгтэй юм байна. 2019 онд одоо замын үүдэд одоо хоёр нарийн цэрэг орж ирсэн. Яг энэ цар тахлын үед л одоо энэ нарийн цэргийн төмөр зам бол бид нар тэрэг боллоо шүү дээ. Өдөртөө 7-7-оос 8 цуваа 300-аас 400 бого авч ижил бид импортын одоо ачаа хэрэгтэй л одоо нэмэгдүүлж чадсан шүү дээ. Тийм учраас бид нар аль болохоор одоо нарийн цэргийг энэ хил орчим руу одоо богино хэмжээгээр оруулж ирээд үүгээрээ импорт авдаг. Тэгээд одоо экспортоос тэрүүгээрээ гаргадаг. Ийм болцоо боломжийг л одоо бий болгосон. Ялангуяа энэ говийн бүс байж байгаа уул уурхай бол одоо ашигт мэтгүүлийн нөөц ашигласны татварын ихэнх хэм бүрдүүлдэг шүү. Дорногов, Өмнөгов аймаг гэдэг. Тэгээ энэ мөнгнөөс шүү дээ энэ бомбын хөгжлөлгүй зарах хэрэгтэй. Бид одоо аль болох энэ гадны одоо улсуудаар энэ бомбын хөгжлөх асуудлыг хийлгэх биш. Өөрсдөө бие даасан улс гэдгээр өөрсдөө хийгээд явах нь хамгийн чухал. Манай ихэнх бомбыг барилга байгууламжийг цаад хөршмөн барьж өгсөн байдаг. Гашин сухайд байж байна. Ханг мандал байж байна. Одоо замын үед дээр одоо гайлын одоо том зогслор барьд байж байна. Хуучин бизнесээ нэг 7-8 дахин нэмэгдсэн. Мөн л ялгаа өгөх хэд тийм буцтгууд юм шиг. Тэгээ цаад төрш маань одоо юу гэдгийг энэ бомтоо одоо хөгжүүлээч. Таад хөгжүүлж чадахгүй бид нар хөгжүүлэе гэдэг байдлаар л энэ юмуудыг хийж өгöd нь шүү дээ. Тэгэхээр бид нар энэ аль болохоор одоо юу гэдгийг валют болж байгаа. Их хэмжээний орлого болж байгаа. Ийм одоо бүс нутаг ийм одоо бомтууд руугаа л одоо улсын төлөвлөсөн төсөв хөрөнгө ахиухыг хийгээд орлого олох юм бол цо боломжоод нээж өгөх хэрэгтэй л гэдэг юм байр суурь тавьж. Хил хамгаалах газар бас одоо хэтийн машин оруулах үү гэж мэдчихэдэг тий. Тэр та энэ тал дээр ямар бодлоо? Хилийн тухай хуулийг өөрчлөх хэрэгтэй юм байна. Хилийн тухай хууль. Одоо их хинээтэй зүйл байдаг байхгүй. Тухайлбал одоо юу гэдэг нь гашин сухайтын бомбт ханг мандлын бомбт одоо бомбт эдгээр бол одоо юу гэдэг нь гашин сухайд бол одоо юу гэдэг нь Баянуурын аймаг. Ханг мандлын бомбт бол одоо буг тотч гэдэг юм. Ингээ аймгийн зэрэгэлтэй бомбтууд энэ. А манайд бол улсын зэрэгэлтэй бомбтууд байгаад байгаа юм л да энэ. Энэ асуудал. Гэвч одоо юу гэдэг нь бомбын дарга нь болохоор манай нэг отрядын дарга байдаг нэг орондоо байгаад байдаг. А нөгөө талдаа бол бомбын захиргаа те. А бомбын дарга нь бол тухайн аймгийнх нь намын дарга, засаг дарга байх жишээ. Орлог засаг дарга байх жишээ. Орлогч нь байх жишээ. Ийм л байдлаар л явдаг байхгүй. Тэгэхээр одоо хилийн цэргийн хүн тэр хил хамгаалах асуудлаа одоо шийднэ үстэ. Тэр хил зөрчигчийн асуудал байж гэн. Мал зөрчигчийн асуудал байж гэн. Энэ хилийн аюулгүй байдлыг хангах хэрэгтэй болохос бол энүүгээр гарч байгаа одоо тэврийн хэсгийг нэмэгдэх ч юм уу эдийн засгийн хүчин чадлыг сайжруулах гэдэг юм уу. Тийм одоо болцоо боломж байхгүй шүү дээ. Тийм учраас бид нар энэ хилийн тухай хуулийг өөрчлөөд шинээр одоо бомбын тухай хуулийг одоо яралтай гаргах хэрэгтэй. Бомбын захиргаатай болох хэрэгтэй. Цаа тат ч одоо бомбын захиргаатай. Тэгээ бомб тариутсан одоо дарахтай байдаг. Яг тэрнтэй адилхан л одоо схемээр бид одоо юу гэдгийг одоо цаад одоо хэтийн талтайгаа бомбын захиргаа бомбын сайдаар одоо дамжуулж одоо харьцдаг.
ийм л одоо хуулийг л одоо хэрэгцээ.